Монгол улсад даатгалын салбар үүсч хөгжиж нэлээдгүй жилиг ардаа орхисон байдаг. Тэдгээр газруудын нэг нь бол бод даатгал юм аа. Тэгвэл энэ өдөр бод даатгал компани Багнуур дүүргийнхээ иргэдэд даатгалын үйлчилгээг ойртуулж шин салбарынхаа нээлтийг хийлээ. Энэ удаагийн даатгалын өдрөлгийн онцлог нь 4 аймагт буюу Дархан, Эрдэнэт, Төв аймаг, Багнуур дүүрэгт нэгэн зэрэг шин салбарууд нээж байгаагаараа онцлогтой юм. Мөн нээлтийн дараагаар даатгалын өдрөлгөө эхлүүлж 17, 18, 19 өдрүүдэд хүрэлцэн ирсэн иргэдэд даатгалын үйлчилгээг нэг доороос зохицоор нь авах боломж, даатгалын талаарх зөвлөгөө өгч, албан журмын даатгалаас бусад иргэдийн даатгалыг 30% хөнгөлөлтөөр даатгаж, гарын бэлгийн хамтаар Багнуур дүүргийнхээ иргэдэд үйлчлэх юм байна. Бод даатгал компани салбар маань өнөөдрийн бэлэг сайн өдөр ингээд Багнуур дүүргийнхээ ард иргэдэд нээлттэй хийж байна. Ингээд дүүргийнхаа салбарын маань нээлтэнд орж ард түмэн маань оролцож байна. Ирсэн хүн болгондоо баяртай байна. Манай салбар маань юунд дүүргийнхаа ард иргэдэд илүү ойр дотн ажиллахын тулд ойртож одоо салбараа нээж ингэж орж иж байгаа даа баяртай байна. Дүүргийнхаа ард иргэдийн одоо ихтгэл дааж даатгалын арга хэмжээг найдвартай зохион байгуулж явуулна гэж одоо та бүхэндээ амлая. Даатгалын салбар маань одоо бүхэл даатгалын бүхэл бүтэн зохицуулалт ажиллагааг явуулж байгаа. Энэний маань нэгс болохоор албан журмын даатгал буюу жолооч харилцаа даатгал, тээврийн эрсдэл, гэнтийн осол, аялал зугаалгын даатгал, эд хөрөнгийн даатгал, даатгалын бусад бүх төрлийн үйлчилгээг явуулж байгаа. Иргэд та бүхэн бод даатгал компаниар үйлчлүүлснээр бүх төрлийн даатгалын үйлчилгээг цогц хэлбэрээр авах боломжтой бөгөөд дээрх 3 өдөрт амжиж үйлчлүүлж мөн дээрээс нь гарын бэлгээ дагалдуулан авч даатгалын талаарх мэдээлэлтэй болж болцсошгүй эрсдлээс өөрийгөө болон эд хөрөнгөө хэрхэн өршлөө хамгаалах талаар мэдлэгтэй болох боломжтой юм а. Бод даатгал компани дүүргийн 24 дугаар байрны 17 тоод түүл ажиллагаагаа явуулж байна.